Амархан сайн байцгаана уу Монголын ард түмээ. Миний бие 2010-аас 14 оны хооронд 90 цагийн дуудлага нэртэй 100 цуврал нэвтрүүлгийн 5 хүндээ хүргэсэн билээ. Тухайн нэвтрүүлгээр 1990 оноос хойш Монголд орж ирсэн ардчилсан либерализм гэх харийн шашны тухай тэр тарих угаалтаа ашиглан бидэнд өндөр хүүтэй доллараар зээлэн дээр нь төгрөгийн ан шиг унган хэрхэн биднийг өрөнд оруулдаг тухай үндсэн суурь тэдний мүлжилгийн арга барил механизмын тухай та нарт тайлбарлан хүргэсэн байдаг. Өнөөдөр 2019 оны нөхцөл байдлаас харахад Монголд хувьсгал эд өрнөж байна. 1921 оны хувьсгалтай адилхан хувьсгал мөн л 3 шаттайгаар үргэлжлэх болно. Эхний шатанд нь нийт ард түмний төсвөр төвчээр нь барагдан бослог өмнө самуу эхлэх. Хоёрдугаар шат нь харийнхантаа нийсэн урагчтай тооцоо бодох. Гуравдугаар шат нь дотоодын хулгайч нартайгаа тооцоо бодож цэвэрлэх. Ингээд ард түмэн засгийн эрхээ авдаг. Тэгэхээр өнөөдөр яг энэ дараалалаар Монголд хувьсгал өрнөх ба хоёрдугаар шат аль хэдийн эхэлсэн явна. Ийм учраас бид мөн хоорондоо ярилцаад 5 жилийн дараа дахин Монголын ард түмэндээ өнөөдөр үүссэн нөхцөл байдал ирээдүйд яах тухай өөрсдийн бодол сэтгэлээ хуваалцсан онш тавийн хэмээн Эрин цагийг оношлохуй гэсэн нэвтрүүлгийг эхэлж байна. Ингээ анхны дугаар нь 2019 оны 3 сарын 20-ны өдрийн оройн 10 цагаас соён гэрэг телевизээр гарах ба цаашид 7 хоног бүрийн 5-г Бямб гарагийн орой 9 эсвэл 10 цагт үргэлжлэн цуврал байдлаар та бүхэнд хүрэх болно. Ингээ та бүхэн минь бидний санаа зовн ярьж байгаа, онш тавьж байгаа гол үндэслэл гарц энтрийн тухай сайн сонсож өөртөө тунгаан авах гээхөө ухаанаар хандан оншоо тавьцгаана уу? За сайн байцгаана уу их үзэгчтэй. Та бүхнийхээ нэрээр амар гамлан айлтгая. Ингээд Эрин цагийг оношлохуй нэртэй нэвтрүүлгийг бидний хэсэг итгэл сэтгэл зүтгэл нэгтэй нөхд маань санаачлаад 2 дугаараа та бүхэнд хүргэх гэж байна. Яг энэ нэвтрүүлгийг хийж байгаа үндсэн зорилго бол мэдээж хэрэг монголчууд маань оюун санааны хувьд сайхан сарвал болоод монгол хүн болоод монгол үндэстэн эвлэн нэгдэж дахин шинээр төлөвшөөд ингээд Монгол улс нэртэй улсаа улам хүчрэг хөгжүүлэхийн төлөө гэсэн зорилготой. Яг энэ тухайн нэвтрүүлгээр нь бид нар цаг үеийн үйл явдлыг өнгөрсөн түүх, одоо цаг, ирээдүй гэсэн 3 цагийн хэлхээ холбоонд нь та бүхэндээ өөрсдийн тавьсан онш, тэр оншийг тайлбарлах, тэр оншоос улбаалan цаашдаа улс орноо аврах, ард түмнийхээ ахуй амьдралыг өргөө, зээлгүй шудраг санхүүгийн тогтолцоотой сайхан амьдрах гар саралгаа юу вэ гэдгийг мөн хэлж өгөх улмаар саяны тэр оюун санааны саруул ахуй амьдрал аж төрөл нь өргүү зээлгүй амар гавлан амьдралыг хийхэд тулд ямар төрлийн бүтцтэй тэр төр нь яаж эзэн болсон ард түмэд үйлчлэх ёстой гэсэн ийм гурван холбоонд та бүхэндээ тайлбарж өгөхийг оролцох юм аа. Тэгээ одоо шинэ тэмүүлээ яг өнөөдөр халуун өрнөж байгаа үйл явдлаар жишээлбэл би өөрөө бодлоо хэлье л да. Одоо шинэ өнөөдөр монголчуудын оюун ухаан маш хүчтэй самуурсан учраас нөгөө эртнээс монголчууд өвлөгдөж уламжилж биднэрт ирсэн хүн таних, шинжих тэр ухаан эрдэм одоо монголчуудын язгуур 9 ухааны нэг болох тэр ухаан байхгүй алдагдсан нэг шинж бол одоо нэлбэгдөрж гэдэг нөхөр байна чинь. Одоо би олонд өнөөдөр хамгийн анхаарал тавьж байгаа үнээр ярил л да. Өнөөдөр монголчууд хүн танихаа болсон учраас эрүүл сохтуу хүнийг ялгахаа болсон. Бараг сохтуу солиотой хүнийг хооронд нь ялгахаа болсон. Солиотой галзуу хүнээ ялгахаа болсон. Энэний хамгийн тод эмгэнэлттэй жишээ бол сохтууч биш, солиотой биш, бүр галзуу хүнийг толгой дээр 29 жил туйлуулж их нутаггүй болж өрөнд орсны. Энэ бол одоо монголчууд бүхэн минь та бүхэн минь өөрсдөө хүн танихаа болсны төлөөсөө бид нар өөрсдөө амсаж байгаа. Мөн нөгөө талдаа худалдаа хуулийн банк гэдэг нэг нэртэй тийм харийн мөнгийг оруулж иж шагалж энчээ брокерийн үйл ажиллагаа эрхэлдэг. Тэндээс долларын зээл авахдаа бидний их нутгийг Монголын 3.2 сая ард түмнийг барьцаан тавь зээл авчаад өөрийн мөнгө юм шиг дураар дургиж ард түмний хөрөнгийг
байгалийн баялагийг хүсснээр лоо үрдэр дээрэмдэж тэгсэн мөртөө хувийн өмч хүний эрх чөлөө гэх мэт тийм одоо 90 оноос хойш Монголд орж иж бидний тархийг угаасан харийн арчилсан либерал номлол буюу тэр шашны хэллэгүүдийг ашиглаад байгаа. Энийг бас нөгөө юмыг шинжиж сонжиж чадах эрдмээ алдсан учраас монголчууд маань сүргээрээ бүгдээрээ бултаараа залдуулчаад өнөөдөр нэргсэн хашрав гэдэг шиг тэр дээрэмчдэд алдсан юм яаж болж авах уу гэд нөгөө муу өнхөөгүй төр нэртэй харийн удирдлагатай дэглэм нь уучраа мэдэхгүй бужигнж байгаа ийм л үед амьдарч байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ хэрвээ бид энэ оюун санаагаа зэгсэлж аваагүй цагт дараагийн галзуу элбэг дөрчтөнгууд дараагийн янз бүрийн банк одоо өөрсдөө олигарч гэдэг юм уу ухаантай бизнесмен хаарал төгссөн энэ гэж байгаа янз янзын одоо энэ улс төр бизнесийн бүлэглэлүүд энэ их нутаг хизээ бүрэн харийнханд алдагдаад дуусах хүртэл энэ ард түмэн хизээ хэн ч өрөө төл дийлэхгүй бүр баригдаж ингэж үндэснийхөө үед мөхөөд хэдэн үеэрээ өрийн барьцанд орох хүртэл үргэлжилнэ. Тийм учраас одоо яг өнөөдөртөө энэ хүнтэй тэмцээд байгаа эрдэнтийг лоо үрссэн асуудалтай тэмцэж байгаа тэмцэл мэдээж ирэх их том дэвшил энийг гардаж хийж байгаа тэр гишүүд болон бусад дэмжиж хамтарч ажиллаж байгаа бүх хүмүүст бол би маш их баярлж явдаг. Гэхдээ Монголын ард түмэн хүнийг биш, асуудлыг биш. Цаад энэ хүнийг ийм болгож хувиргаад байгаа. Ийм хүнийг бидний толгой дээр зайдлуул суулгаад байгаа. Ийм бүлэг дээрэмчдийг нэг тийм ард түмний төлөө зүтгэдэг тийм бизнесмен юм шиг ухуус сурталчилж бидний бас л толгой дээр зайдал суучаад ингээд биднийг цаашаа шагар зараад өөрсдөө тансаг амьдралаар амьдарч байгаа энэ байдлын салэл гэвэл гарцаа байхгүй бид нар хүнтэй биш асуудалтай биш ийм хүний ч асуудлыг ч бий болгоод байгаа тогтолцоог янзлах хэрэгтэй. Тогтолцоо гэдэг байгаа нь юу вэ? Ерөөсөө л шинэ үндсэн хуулиар зохицуулагдсан шинээр Монголын ард түмэн эзэн эрхээ хэрэгжүүлэх төр засаг нь Монголын ард түмэнд үйлчилдэг байх. Төр засгаа Монголын ард түмэн чөлөөтөө сонгож сонгосон хүн хариуцлага алдах юм бол хариуцлага тооцож чаддаг байх гэсэн ийм л энгийн ойлголт юм аа. Тэгэхээр яг энэ хэлээд байгаа энэ хүн танихаа болсон асуудлын чинь цаана бас явж эсвэл худалдаа хөгжлийн банкны лоерстэд байгалийн баялаг хөрөнгө алдж байгаа энтрийг харах юм бол ерөөсөө бидний тэр суур язгуур ухаанууд алдагдаад тэр ухаанаас үүдэлтэй эрдмүүдийг Монголын ард түмэн маань мэдхэ болсон учраас бид нар ингэж байгаамаа. Тэгэхээр энэний уртын нэвтрүүлгийн төгсгөлд яг манай Мөнхбаяр маань яг үүнтэй холбоотой энэ газар нутагтайгаа монголчууд үндэсний хувьд монгол хүний хувьд сүнсний холбоотой гэдэг талаас нь тэгээ манай нутаг ямар ингэж ярьж яхад нөгөө нэвтрүүлгийн цаг болоод дууссан учраас ингээ Мөнхбаяртай яг тэр монгол нутаг маань ямар онцгой нутаг юм гэдэг талаас нь бас ингээ өргөжлөд яриач гэж хүсэж байна. Тэгш тэр үйлрлийн тухай яг бүр онцлог дурдаад ийм одоо заяасан бидний төрсөн одоо ийм нутгийн манад онцлог биднийг онцгой болгож байгаа гэдэг дээр орхисолтой тий. Тэгээ энэ цаашаа одоо зүгээр ус уух ёс одоо уух ёсыг бид яаж тогтоож авсан юм? Яаж тэрийг эрхэмсэн гэдэг цэвэрсэн тухай ярьсан шүү дээ. Энийгээ бүрдэж байгаа гэдэг. Яг ийм текстүрийн үйлрэлтэй төгс бүрдсэн текстүрийн үйлрэлтэй энэ нээлжиж байдаг. Энэндээ дасан зохицсон, энэндээ тохирсон ахуйгаараа өөрсдөө тогтоож аваад тэргээрээ дамжиж ёс соёл үүх түүхэн бүтээгээд төр улсаан байгуулад явсан. Ийм зүйл тогтолтой болохтой зэрэг бид нар чинь тэгээд нөгөө түрүүний яригдсан зүйл дээр тийм онцгой шинж чанарыг өөрсдөө олж авсан байна. Олон мянган жил олж авч л тэр. Тэгээд энэ нутгийнхаа онцлог бүр сайн таних тийм ээ. Одоо ингээд алдарчихсан. Тэгээд өнөөдрийн яг байдал болохоор Монголын маань газар нутгийг яг өнөөдрийн байдлаар сайн тогтоож авахгүй хүмүүс амаас ингээд нэлийн тийм хүлээж авахтаа сул болцсон. Саяны одоо ингээд таны дурдж байгаа зүйлээс ингээд бодоо сууж яхад ингэж хэлмээр санагдаж байгаа. Ингэж бид нар төөрөлдсөн, өөрөөсөө холдсон хүнээс ч гэсэн яг нэг онцгой сайхан шин чанар мөн чанараа алдарцсан тийм ээ. Тэр битгий бүр түүхээсээ өөрсдөөсөө ичдэг. Тэг ичгээж мэдэхгүйтэй явж байгаа. Тэгээд тэр буруу зүг ялгахгүй тэгээд хэнээр төрөө бариулах анч одоо мэдээж одоо онож чадхаа байчихсан. Ийм байдал хүрснэл үр дагаварт бид нар чинь нэг өнөөдрийн байдлаар одоо нэг дээд газар нутгийнхаа 4.6% яг тэр гадны барьцаанд өгөх байдалаар 3000 одоо сая товарынтаар бол 3074 тусгай зөвшөөрөл лиценз зүйл байна гэж. Тэр бүгдийн цаанд барьцаалагдах
цаашаа барьцаалагдах, дамлагдах, эдгэрийн тоглолтоо явуулах, нутаг дэвсгэрээ маань сүйтгэх, эвгүйтгэх үйл ажиллагаа. Энийг ингээд зүгээр бодоод үзсэн чинь хүмүүст яаж энийг бүр ойлгомжтой болгоё даа гэж би бодож ирсэн өцгтэр. Тэгсэн чинь одоо газар тариалан гарч ишүүлнэ болмоор юм шиг. 4.6% юм чинь гайгүй ч юм уу сая 500 автобус км мөртөөр гайгүй юм гэж хүмүүс бодсон шүү дээ. Ихээ юмас нэг 4-5 хүрэхгүй байна даа гэж. Тэгсэн чинь бидний газар тариалан гэдэг одоо өгдөөс маань харам сэтгэлээр тэгтээ одоо яа гэхүүгээд хаан Чингис хаан маань 13 дугаар зууны үед улс Монголоо ингээд төхнөөсийнхээ ар дээр аягны хийц бусдаас гуйхгүй тулд гэж байгаа шүү дээ. 10 буудаг алтан хязгаар тарж ургуусгая гэд. Багха ямар ч аягны хийц гуйхгүй тулд хий. Манай нутгийн маань дөрөв үлрэлттэй нутгийн маань онцлог эмзэг юм байна. Тариалангийн газар зүйн байх биш байхгүй. Тариалангийн нутаг шүү дээ. Яа их аягны хийц гуйхгүй тулд нэг устаас гуйхгүй тулд нэг юм хийчихье гэж. Ингэж татчих тавьж тогтоож эхлэсэн юм бол социализм үед 2 сая төхөөд явцсан 2 саяга. Тэгэхэд саяын 4.6 ч юм байна шүү дээ. Бодох юм бол 8 саягаар байхгүй гавхгүй. 8.7 саяга. Тэгэхээр бодъё л да өнөөдрийн газар дээр социализм үед тариалангийн талбай хамгийн оргил үедээ 2 сая гаад хүрж ирсэн бол өнөөдрийн ашиг нутглаар лицензийг өгсөн байж байгаа маань өөрөө 8 сая гаад болчихсон байна. Гэдгээр нэг хэлчихвэл зүгээр юм гэж бодсон. Тэгээд энийг барьцаалах, сая ярьж байгаа банк санхүү байгууллага, дотоодын банк санхүү байгууллага тавих нөгөө гадны нөхдүүдийн бодлогын дан гэдэг нэг яриад идэг шүү дээ, тийм. Тэрний одоо инженеэр өрдөл манай хуулинд орж ирэл нөлөөлөл байр суурь бэхжүүлэхэд ажиллагаа шүү дээ. 90 оноос хойш явуулсан нөхдүүдийн хийсэн ажил. Тэрний гар хөл болсон нөхдүүд энэ нөхдүүдийг бид талцаж байгаа намаараа талцаж байгаад энэ юунд тавьж ирсэн, тийм. Энэний гайгаар 97 оны ашиг томтлын хуулийг ингээд сөхөд тавих хэрэгтэй болно л да. Энэгээр ерөөсөн газар нутгийн маань эхлээл тусгай зөвшөөрлөгөөл хайгуулын тусгай зөвшөөрлөгөөл хүмүүс их тайвшрах гэдэг байна. Тэрэн дээр л шууд барьцаалагдчихдаг. Ерөөс. Тэгээд цааш ашиглалтын тусгай зөвшөөрөл гэдэг юм руу оронгуудаа бүр барьцаалаад цаашаа давхар олон улсын банк санхүү байгууллагууд барьцаан тавих арга хэрэгсэл болчихдог. Цаана нутаг барьцаалагддаг. Сая хэмжээгээр ийм л аимшигтай байдлаар бид тэгээд нэг одоо энэ уртлын нэг 90 цагийн дуудлага гэдэг нэвтрүүлгээр миний түлхүү тайлбарлсан өнөөдрийн долларын эзэдэгч хийн мөн үү тэд ямар арга залиар хүн төрөлхтнийг бүлждیں газар нутгийн эзэрхийлдэг гэдгийг их тайлбарлсан. Тэр бол ерөнхийдөө одоо монголчуудын жоохон юм боддог оюунлаг сэхэдэндэг хэсэгт бол их хүрсэн байлээ. Тэгээд нөгөө бид тэр одоо ингээд 10 жилийн өмнөөс ихлээр танилцаад ярихад гарцаагүй явсар байгаа энэ их нутаг ард түмний нөгөө заяа тавилан хоёр дээр тулж ирнэ гэж ярьдаг байсан шүү дээ, тий. Заяа гэдэг нь бол одоо энэ агуу сайхан тэр монгол хүн болж удамших ёстой тэр сүнсний өгөгдөл, тий. Удам гэдэг байгаа. Тавилан гэдэг нь бол яг өнөөдрийн тухайн амьд өөрсдөө ямар ахуй амьдралд аж төрж байгаа гэдэг ойлголт шүү дээ, тавилан. Тэгэхээр өнөөдрийн бидний заяа тавилан бол үнэхээр зөрчөөд байгаа байхгүй юу? Заяа тавилан төрсөн үндсэн шалтгаан нь ерөөсөө оюун санааны самуурал одоо ядуу сэтгэлгээтэй болцсон. Ерөөсөө ямар ч хүн ямар нэг өдөр гуйлах чинь ч юм уу те боол амьдарч байгаа түрүүний сэтгэлгээнд л байгаад байгаа байхгүй юу? Тэр ч юм одоо түрүү мөнхөөс хилээд гээд байгаа нь хүмүүс бас сонирхол тайлбарлахгүй манай нутаг онцгой гэдэг байгаа би нэг өөрийнхөө бодлоо хэлье. Их энгийнээр. Яг нь нэгдүгээр ерөнхий орчлонгийн зүй тогтол гэж байна. Орчлонгийн зүй тогтол. Дараа нь нарны аймгийн зүй тогтол гэж байна. Дараа нь манай өөрийн дэлхийн өөрийнх нь зүй тогтол. Тэр нь бол одоо бид нар их цаад гэдэг байгаа шүү дээ. Дэлхийн зүй тогтолыг нарны аймгийн зүй тогтолтой бүр хамгийн багаар бодоход манай их цаад бол ерөнхийдөө тэгээд алтан гацуудыг шүтдэг барьдаг долоон бурхан гэдэг өвгдөө тэр агуу тий шүтчихсэн дараа нь бид нар тэрийг өв соёл болгож үлдээсэн тийм харахаар бол манай монголчуудын их цаад гэдэг дотор ч юм бол тэр дэлхийнх нь байгалийн хууль нарны аймгийн одоо байгалийн хууль манай галаксигийн буюу тэр байгалийн хуульчаас давхар явагдаад байгаа байхгүй юу? За тэгэхээр ингээд алтан гацыг тойроод ингээд нарны аймагуд тойрч иргээд нарыг тойроод дэлхийд тойрч иргэж байгаа энэ зүй тогтол бол зөвхөн манай гаргийн хувьд бол одоо нэг шинэ тухайны юмор нэг 6 гаруй тэр бомжил насалцсан байна. Дахиад нэг тиймэрхүү байх юм байна гэдэг бол ерөнхийдөө шинэ тухайнч тогтоож явах шиг байна шүү дээ. Тэгэхээр эндээс би юу залбирах юм гэхээр дэлхийн нарыг тойрч иргэдэг болоод өөр нар руу очоогүй цагт нарны аймаг маань алтан гацыг тойрч ирэхэ болоод өөр алтан гац төвтөө өөр орчин
сав руу ороогүй цагт одон гэрлүү шилжээгүй цагт шин юм гэж юусоо байхгүй болчиход байгаа байхгүй юу? Шин юм. Тэгэхээр зүгээр давтагдана гэсэн үг. Давтагдахдаа нөгөө хувь заяаны хувьд бол юус алдагдах ёсгүй. Тавилан жоохон өөрчлөгдөх буюу агуулга мөн чанар нь өөрчлөгдөхгүй мөртлөө хэлбэрийн хувьд бол өөрчлөгдөд явна гэсэн ойлголт гарч ирж байгаа. Тэгэхээр нэгэнт энэ дэлхийн маань өөрөө ийм их хүчтэй их цааз буюу одоо их хааны бидэд хэлжүүлсэн юм байж хахад тэр цаазыг зөрчөөд бид нар энэ дэлхийн усны ундраг гэд нэрлэгдээд байгаа энэ Төв Азийн одоо яг өнөөдрийн Монголын нутаг бол нэг зүүн талд нь байгаад байгаа. Нийтийн Төв Аз гэдэг том дэлхийн усны хагалбарынхаа өнөөдөр бид нар нэг их Монгол задраад ийш тал тийшээ алдаж тасцуусаар байгаа нэг юм тодорхой зөвхөн зүүн талын хойшоо Номхон далайн ийшээ Япон тэнгисийн урагшаа Хятадын тэнгисийн ундраг болдог нэг хэдэн ил ба далд сүүд нь үлдсэн юм шиг байгаа. Тэр бол манай мөнгө сайн. Тэгээ би эндээс юу тайлбарлах гэхээр нэгэнт энэ нутаг маань өөрөө одоо хинч утсан чинь одоо ингээд гэр хорооллын гудамжинд байдаг айлууд бүгд хорооны дарга ч юм уу багийн дарга маргаасаа илүү худгийнхаа жижүүдээр анхаардаг үсттэй. Одоо гудамжинд байж байгаа худаг. Тэр худгийн усгүйгээр хинч амьдрахгүй байхгүй. Тэгэхээр ерөөсөө их энгийн ухамсарын түвшинд монголчуудтай хэлгээд би урд нь ч олон тайлбарж ирсэн. Манай Монголын нутаг бол саяны хэлээд байгаа. Ингээд энэ хойшоо сэлэн бүрэн гарч явсаар байгаад ангар энэ төр болоод хойдтууд орж байгаа энэ хойд хагалбараас эхлээд тий урагшаа одоо яг Монгол маягийн сэтгэлгээтэй хүмүүс нь ч бас тэр нутгаар амьдарч байгаа. Бараг ганга мөрөн хүртлэх энэ том хагалбар дотор байж байгаа усны ундрагын ерөнхий төв эндээс хуваарлагддаг худагч энд байгаад байгаа байхгүй да. Худаг байгаад байна гэсэн үг. Тэгэхээр нэгэнт худгийн жижүүр бол одоо бүх айлыг усаар хангах үүрэгтэй. Одоо бас нэлээд том хариуцлага шүү дээ. Тэрэн шиг монголчуудад өөрсдөд нь угаас ийм том хариуцлага байдаг. Тэрийг мэддэг байсан. Тэ? Тэр сэтгэлгээ чинь өөрөө бидний нөгөө нэг мөнх тэнгэр шүтлэг тэрийгэ дагсан мөнх галын соёл гэдэг ойлголт чинь байхгүй уган бол. Тэгэд энэ усыг дагсан мөнхийн амьдралын тухай сүнсний мөнхийн удамшихын тухай бид нар өөрсдөө мэддэг байсан учраас монголчууд маань өвөг дээдс байна ингээд биднэрт энийг шүтлэг болгоод зан үйл болгоод соёл болгоод үлдээсэн байгаад байгаа. Тэгэхээр одоо ингээд дахиад тайлбарлахад энгийнээр тайлбарлаж үзэж байгаа олондоо. Ерөөсөө тийм янз бүрийн агуу, актемч, Нобелийн шагналтай хүмүүнтэй элдв юм унших хэрэггүй зүгээр их энгийнээр бодоход. Манайхаас усны булаг шандаас гарсан нэг жижиг ус. Горих болоод, гол болоод, мөрөн болоод, тэнгис болоод, далай болоод очичоод буцаад дээшээ ууршаал. Тэгээд шат шатанда дунд нь байж байгаа нөгөө том том хайрхтууд нь татаж аваад тухайн газар зүйн байрлалыгаа ингээл үр хүүхдүүдэд дэлхийн ээж нь тий хүүхдээ өгүүлж байгаа их шиг ингэж ундаалаад ингэж явсараад хэлээд байгаа. Нөгөө усны 3 шинж гэжсэн шүү дээ. Цэлмэг, нэн цэлмэг бишээ цэвэр, нэн цэвэр, цэнгэг гэж шүү дээ. Хамгийн цэнгэг тастууд нь хамгийн төв нь алтаа нуруулгаа ирээл ингээд соргодож ирээл эндээсээ буцаад дахиад анхны булаг шанд болоод гараа авчиж байгаа байхгүй юу? Гүн үү? Тэгэхээр энийг л хэрвээ бид монголчууд маань ингээд яг зөв ойлгоод энэ нөгөө дэлхийн газар зүйн байрлалуудаа тий байгаад манайх ямар газар зүйн байрлал манай мөнхөр тэгш дөрвөн үйлрэлгээд шүү дээ. Тэгэхээр дөрвөн тишээ тэгш ямар нэг өдөр юм хуваарилдаг учраас дөрвөн үйлрэлийн тэгш огцол цэцэг болчиход шүү дээ. Тэгэхээр эндээс ингээд яах юм бол ерөөсөө альва үндэстний тий шүтлэг соёл энэ төр бол газар зүйн байрлалаас хамаардаг байхгүй юу? Газар зүйн байрлалаас. Тэгэхээр бид нар бол яг энэ хүн төрөлхтний усны хагалбар дээр байж байгаа мөнх тэнгэр шүтлэгтэй мөнх галын соёлтой голомтын гэр бүлийн одоо соёлтой гэж хэлэх юм уу те тийм ийм Монгол гэдэг тийм үндэстэн уган байгаа. Одоо энэ маань яг өнөөгийн Монгол улс төр яг энэ Монгол үндэстний юм байна нөхөр байхгүй болоод тэгэд хамгийн гол нь яг манай нутгийн газар зүйн байрлалын худгийн манаачин тэр их ёсыг мэддэггүй хүмүүс ирж худгийн жижиг болсны төлөөсийг яг үүндээ бол монголчууд үзэхээсээ илүү манай эндээс гарсан булаг урагч явсараад энтхигийн далай, Хятадтэнгис, Япон тэнгис хойдтууд орж байгаа дэлхийн том экосистемд нөлөөлөх хэмжээнд байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд түрүү бид нар ярилцаг ихтэй хэлжсэн шүү дээ. Ерөөсөө бид нар Монгол улсынхаа нөхцөл байдал дээр, бүс нутгийнхаа нөхцөл байдал дээр, дэлхийн гэсэн нөхцөл байдал дээр нь бас оюун санааны хувьд, ахуй амьдралын хувьд Монгол улсын төрийн хувьд болон дэлхийд байж байгаа гео эзэнт гүрнүүдийн гэсэн ийм талаас нь ингэж олон түмэндээ тайлбарлана гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр би дахиад мөнхөрийнхээ газар зүйн байрлалтай онцгой монголчуудад хэлэхэд
Ийм учраас бид нар онцгой газар зүйн байрлал дээр байдаг. Тэр газар зүйн барилгатайгаа оюун санааны шүтэн барилгаараа холбогдчихсон ийм онцгой үндэстэн шүү гэдгээр бити мартаач та нар сэрээчл гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энийгээ сэрж чадахгүй учраас захын нэг хүн ирэл гээд Монголын ард түмнийг барьцаалаад засгийн газар нь баталгаа аргуулад нэг худалдаа хэмжээг 500 сая долларын зээл аваад тэрүүгээр нь буцаж Эрдэнтийг аваад энд яг үндэ хүмүүс дутуу хараад байгаа байхгүй юу? Эрдэнтийг тэр сагад Эрдэнэ билег авч байгаа биш байхгүй юу? Сагад Эрдэнэ билег болон худалдаа хэмжээг баг гэдэг нэрийг ашиглаад голдон зах тэргүүтээ долларын эзэд хүний гараар могоо барьж авахулж байгаа. Яагаад Эрдэнтийг сая эдгээр тэр нэвтрүүлгэн дээр хүмүүс ерөөсөө би дараа нь хүмүүсээс асуухаар ойлгодгүй юм билээ. Нэг залуу гараад ярьж байгаа. Сайхан бэлэг ерөнхий сайд байхдаа Эрдэнтийг барьцаалаад мөнгө зүг босгох барих марах 49 хөдөлж авах юм хөөцөлтөд гэх нэг залуу ярьж байгаа. Тэгэхээр тэр хөөцөлтөд нэг 200-аас 250 сая долларт Оросын 49% авчиж болох юм байна. Гэт ингээ явж итэл тэрийг ямар нэг байдлаар тэрнээс нь холдуулсан. Тэгснэ гээгүй 400 сая доллар худалдааг аваа явуулсан гэж байгаа юм те. Гэтэл цааталт нь та нэг 250 сая доллараар Эрдэнтийнхээ 49-ийг аваад 100% болгочих юм бол Оростой хамтарсан хуулийн этгээд байхаа болчих юм бол бидэрт та нарт 700 тэрбум долларын зээл өгье гэж нөгөө Goldman Sachs, Deutsche Bank гэдэг гой Goldman Sachs, Deutsche Bank нэртэй боловч цаанаа зүгээр нөгөө долларын систем байгуулсан хуулийн этгээдүүд л байхгүй юу? Амлсан гэж штэ. Би энийг яагаад энэ долларын эзэд байна гэж сайн мэдээд байна гэхээр штэ. Худалдаа хөгжлийн банкны 495% чинь Goldman Sachs эзэмшдэг байхгүй юу? Яагаад 495 авчих нэхэр Goldman Sachs ч өөрөө өнөөдөр Federal Reserve гэдэг нэртэй доллар хэвлэдэг хувийн компани үндсэн 12% эзэмшигч чинь нэг нь байхгүй юу? Дээр нь одоо энэ Монголд орж ирсэн оюу толгойг бидний 15 миллиард долларын өрөнд оруулаад лойрдод явж байгаа Rio Tinto гэдэг компани чинь үндсэн тэр цаанаас нь мөнгөөр нь өгжиж өгөөд өөр хавь ойрын хүмүүсийг оруулчаад ингээд цаанаас нь зарж байгаа жинхэнэ эзэн байхгүй да. Мөн үү? Тэгэхээр үсээ би Goldman Sachs Баярхүү. Би яаж харах юм? Оюу толгойд хамаг том бизнесийг авцсан. Тэгэхээр тэрэн дээр дураараа дүргээд явах гэхээр энд нь байж байгаа Эрдэнэтэд улсын үйлдвэр өөрөө гэрээ хилцэл хийгээд зэсний үн тогтоогод нь шүү дээ. Тэгэхээр тэр Эрдэнэтийн зарж байгаа зэсний үнээр нөгөө Rio Tinto-гийн буюу Goldman Sachs-ийн жишээлбэл хэлэхэд оюутгын зэсийнхээ балансаа гаргаж өгөхгүй баригдчих гээд шүү дээ. Мөн үү? Хоёрдугаар энэ нь эдний хяналтанд ороогүй учраас монголчууд энүүгээрээ татварын мөнгөө цуглуулад бас нэг тусгай тогтсон уулсан амьд үлдээд байгаа байхгүй да. Тэгэхээр бидний бүрэн боолчлохын тулд Эрдэнэтийг аваад гадаад худалдаанд дээр бүх зэс алтны 8-ыг нь өөрсдөө хянаад бүрэн ойрлоо. Дотор нь Монголын төр нь өөрөө Эрдэнэтийгээ эзэмшээд татвараа цуглуулад ард түмэндээ бас нэг янз бүрийн цалин малингийн нэмэх хөсөөнүүдийн дахиад 100% өөрөөсөө хамааралтай болгоод валютын сандууга хөдөлж авчиж уйж өгөх гэж байгаа тийм имийг энэ геополитикийн маш хүчтэй тоглолт энийг сагд Эрдэнэлэг гэдэг шуналтай жижиг гаяг ашиглаад хийж байгаа гэдгийг харж чадахгүй байгаа. Тэр нь одоо энэ саард ордонд байж байгаа 77 нэг бол би хэний чинийг харахгүй гэдэгт итгэж байгаа. Яг би бүгдийг сайн мэдэх байхгүй. Тэгэхээр энэний чи эцсийн эмгэлэн юу юм гэж нөгөө бас л нөгөө бидний эхнээсээ яриад байсан оюун санааны самуурал. Итгэх ёсгүй янз бүрийн хүн амьтанд итгэснийх нөгөө үнийгээ эрүүл юм уу, согтуу юм уу, солиотой юм уу, галзуу гэдгийг ялгаж чадаагүй. Энэний тод жишээ бол 28 жил элбүүд орж гэдэг тийм галзуу энэ чинь эрүүл хүн биш байхгүй юу? Эрүүл хүн биш, солиотой хүн биш бүр хамгийн хурц галзуурч хүн байхгүй юу? Тэгээ тэрийг танихгүй толгой дээр нөгөө хүн ингэдэг тийм солиоронгуудаар арчил барчил гэдэг цээжний хідэн пангийн үхтэй. Тэгээд нөгөөдгөө солиорол ингээд нэг одоо хуйлах нэг тийм нэг галзуурчаар хүн ингээд хачаа чи мэдээллийг дамжуулаад нүдэн эргэлддэг тийм галзуу үнээр 20 хэдэн жил толгойдоо зайлуулсан байхгүй юу. Тэг чи одоо тэрийгээ тэгэл яах юм ингээд учин олж чадахгүй марцсан цагаа нийгэм тийм эмгэнэлттэй оюун санаа хоосолд орсон. Ийм байсан мөгөд гас. Нөгөө талдаа ингээд нэг 20 эдгэн настай залуу ашиглаар нэг сагд эрдэнэлэг гэдэг нэг лойр чин дээрэмчин ингэчдэг. Тэнгууд тэрнийхэн цааталт нь бас дахиад нөгөө долларын эзэд байж байгааг харахгүй байгаа. Тэгээ энийг би яагаад тайлбарлаад нэхэр өнөөдөр манай эдийн тэмцэл явсаар байгаа дахиад залдуулна. Яг тэгэхээр худалдаа хөгжлийн банкыг дампууруулах гэхэд хамгийн сайн активуудын нөгөө Goldman Sachs нь аваад хамаг хогуудын төв банкн дээр 96-7 онд ардын банкыг татан буулгаад хог навшуудын Монголын төрдөн үлдээгээ сайн нөгөө нэг эргэж өөрсдөд нь орлого олох. Өөрсдөд тусдаа орлого олоод эрхлэлээс нь мутарч магадгүй бизнесүүдийн бүгдийг хамж явж байгаад нөгөө янз янзын нэрээр өөрсдөө шийдвэр авчлаа штэ. Тэр нь ч тийм процесс явагдаад өөрөөр хэлбэл элбэг дээр солигдоод дараа дараагийн олон элбэг дөржүүл гад ирнэ. Сахад эрдэнүүдийг солигдоод дараа дараагийн олон сахад эрдэнүүд гарах ийм дэглэм хийж байгаа учраас бид нар энийг бүр ингэж
дэлхийн хэмжээнээс нь татаж авчаа, бүс нутагт нь авчаа, Монголд авчираад оюун санааныхын хувьд, ахуй амьдралын хувьд, төрийн хувьд тайлбарж өгөхгүй болохгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр дахиад нөгөө мөнхөрийн хэмд үргэлжлэхэд мөнхөрийг болно. Саяны хэлээд байгаа нь усны хагалбар болох. А энэ усны хагалбараас тухайлбал одоо тэр урагшаа гарсан доод сүвүүд, хойшоо гардаг ил сүвүүд энэ гэдэгээрээ бас энэ олондоо хилээд өгчвөл чиний энэ ярьж надад бол чинь манай мөнхөрийг ярьж байгаа үнэхээр айгүй аргументтай бүх амьдралаа зориулж санагддаг. Энийг бас олонд хүргэхгүй хүмүүс мөнхөрийг ингэж их энэмийг мэддэг барьдаг. Тэгээ юм мэддэг учраас тэмцээд байгаа гэж харддаггүй байхгүй юу? Ер нь зүгээр хэлбэрээс үзэгдлээс нөгөө дүгнэлт хийдэг болсон бидний чадамж тийм болцсон доор орцсон байдал их харагдаад байдаг юм л да. Яг ингээл идэвхтэй явж байгаа нэг тийм буураад гүйжээс үеих ч юм ингээл нэлээ явах юм л да. Тэгэл нэг ийм л юм байна гэж харцгаал цаана яагаад ингэж байгаа гэдэг нь харах чадварыг хаагдчихад байх шиг. Эхлээд би нэг энэ олондоо их бид нар жоохон гомдох маягтай байдаг гэсэн. Эхлээд тэгээ сүүлрээ ойлгоод өрөвдөд тэгээд харин яаж ойлгуулах юм бэ хизээ болох юм л да гэж байтал бол одоо бол их цаг нь болж идэж байгаа шиг болж байгаа. Тэгэхээр юуны энэ түрүүн яг санахад нөгөө Goldman Sachs гэдэг яриад байгаа нэг эзэн биш сая яригдаад байгаа нөхөр чинь миний санахад оюутлын гэрэн дээр зөвлөх үйлчлэгэн дээр орж ирж байсан. Тэгж угаасаа бүх юм Goldman Sachs ингээд давхар явж ирсэн. ING хоёроо нэртэй мөртлөө дандаа цаана нөгөө доллар хийзэд байдаг байхгүй юу? Тэгж орж ирж ирсэн. Зөвлөх үйлчлэг гэдэг чинь хамгийн нөгөө дээрмийнх нь одоо хамгийн гол гоё нэр төөрөгдүүлсэн арга шүү дээ тийм хамгийн чухал арга. Тулгын шаардлагатай байхгүй юу? Зөвлөнө гэд. Тийм тэр одоо нэг сангийн сайд хөрөлцөх мөх Хөрөлбаатар матар шиг ингээд нэг хагас суултад Америк хэл сураад цаад өмнөх нь юм ойлгохгүй мөртлөө би өөрөө сайхан амьдарч ивэл гэдгийг бэрдүүд ашиглагддаг байхгүй тэрэнд нь. Тэгээ нэг юу нийлдэг юм шиг байгаа юм. Юуны хувьд одоо усны хувьд яг одоо ингээд нэг орчин цагийн хэллэгээр бол хүмүүс нэг за судалж байгаа барьж байгаа улсуудынх нь болохоор гадрын ус гэдэг. За тэрийг энгийнээр хэлэх юм бол дээр урсж байгаа голууд тогтсон нуурууд маань юм байна. Тэрийг л гадрын ус гэдэг нэр томьёонд оруулж хэлээд идэг. Тэгээд урсж байгаа гол горхиуд маань энэ 3 их хай савыг бүрдүүлдэг. Ийм зүй тогтолтой. За ямар 3 хай сав. Нэгдүгээр хойд моснд л тэр хойшоо сэлэнгүр манай нутгийн ч одоо байгаа эх орны маань 5 аймгийн нутгаас их аваад тэгэл хойшоо яваад энэ юг 70% бүрдүүлээл хойд юуны байгаль нуурын 70% бүрдүүл цаашаа том мөрөн болж гараад хойд мөсөнд л очиж байгаа шүү тийм ээ. Тэгэхээр энэ хойдлынхны цэвэр усны нөөцийнх нь үлэмж хэсэг нь одоо биднээс шууд хамааралтай гэдгийг тодорхой тийм. Дэлхийн цэвэр усны 4/1 гэдэг үстэй юу гэж байгаль нуурын чинь тэгээд тэрний 70%-ийг нөөцийн тийм гэж байгаа шүү дээ. Тэгээд цаашаа хойд мөсөнд л очиж шүү тийм. Энэ байдлаар нэг аяс авна. Нөгөөх нь болохдоо зэрэг номхондлын аясгаар очиж байгаа манай хэрлэн ийшээ онон явж байгаа цаашаа евро очоод хар мөрөн рүү амар мөрөн рүү далайн нуур руу очоод далайн нуураас амар мөрөн болоод цаашаа ингэж яваад номхондлын аясгаар очиж байгаа. Нэлээд том их нэг аясын их гол их нь болоо явчихдаг. Урагшаа Төв Азийн тусгашаа улстай аясав гэж нэрлэгддэг. Буюу одоо бидний сайн мэдхээр их нууруудын хотгор олон нуурууд дотроо үүсгэж байгаа тэр аясав. За тэгээд дараагийн нэг том юу нь болохоор айс унахтай зэрэг говийн нууруудын хөнд хүмүүс энийг нэг сайн хайхна зүгээр арай багхан болохоор газрын зургтай харах ч гэсэн 5 цувраа нуурууд жижигт нуурууд харагддаг хэмжээ жижиг харагддаг. Тэгээ говь хоёрын бүсэд байж байгаа 5 ийм цувраа нуур харагдчихад 5 гол урагшаа очиод хангаа нуураа өрүүлээс очиод үүсгэж байгаа. Тэгэхдээ энэний зүй тогтол ихтэл гайхамшигтай одоо юутэй байдаг үр нөлөөтэй байдаг байхгүй хүмүүс сайн мэдгүй. Нэгдүгээр их энгийнээр хүмүүс ойлгуулахад одоо амархан тэр юм шиг байна. Эхлээд дээгүүр яваад нэг хийн төлөвшилжээд далаагаас ирж байгаа бас газрын дунд тэнгисээс Атлантын талаас наашлаад манай дээр нэг дунджаар нэг 7 хоногт орж ирдэг штэ. Наашаа явж байгаа урсгал. Агаарын урсгал хурд тундаас агаар тэгдэж ирэл ингэж ирэл энд хурд тундсаар болоод ингээл ийшлэхтэл хаврын үед бол дамаа их тодорхой мэдэгдэнэ. Манайхаас байгаа нөлөөлөл нь энэ одоо цаг агараа сонсдог бүгдээрээ сонсдог юм чинь арц цогтын өөр хоолойгоор ар шилээр гээл хамгийн ноёлох салхины одоо 20 хэд хүрэн төд төрөн шүү аюултай нөхцөл шүүгээ зарладаг штэ. Тэр хэсэг чинь нөгөө нууруудын чай савар нөгөө говийн нууруудын 5 хөндөөр өнгөрч байгаа байхгүй. Тэгэл ийшээ явал нэг удахгүй дээ 2 3 хоногийн дараа юуны солонгосын хойг төрөө цаашаа юу орчиж байгаа. Японд орчиж байгаа юм бол. Тэгтэл сүүлийн хэдэн жилүүдэд энэ нэг 4 давтамжтай аюултай ажиллагаа нөө сүүлийн нэг 50 жилд явчихж байгаа юм. Социализм үед нөгөө материал техникийн баз байгуулж байгаа гэл энэ саяын урагшаа явдаг нууруудын чинь зэгсүүдийг бүгдийг харгаал нэг авчиж байгаа. Тэгэнгүүтээ услогаатай газар дараалал эхэлж байгаа замд нь боогоод нэгсэг авсан. Дараа нь юуны хороо хашаа барина гэж 60 70-аад оны үед нэг баахан дээр байгаа модын устгаал баахан хороо мотор ирсэн байхгүй.
тэрний ардаар яг сүүлийн жилүүд хамгийн аимшигтай нь нөгөө алт хөтөлбөр гэж эхлээл 92 онд эхлээд дээр нь цодгол голуудыг сүйтгэхэд гэсэн. Тэнгүүт нөгөө голууд чинь тасраад нуурууд ширгээд байхгүй болсон. 5 нуурын 4 нь байхгүй болчихсон. Нэг нь чүүч явуулсан байхгүй. Юуны бүүн цагаан нуур. Байдрын голд тасалцгийг л ихсэн хэрэг гэдэг. Ийм байдал хөнгүүт энд юу болсон гэхээр саяын үйл явдлууд сая нөгөө явж байгаа салхич очоод тэнд Солонгосын хойг юун дээр Японд очоод юу хийж ийнэ хөхтэй хоёр сүйтгэл хийж байгаа байхгүй. Нэг нь болохоор амьсгалын замын бактери өвчлөлттэй. Ихсэн. Тэг өсгөж байгаа. Тэнд. Нөгөөх нь болохоор нэг электрон техникийн үйлдвэрлэл тэнд голж байдгийн чинь тэрийг бүр зогсоох хэмжээнд авчихсан. Зарим үед хаврын үед. Тэнгүүд тэд нар мэдрээд ингүүт нь Япон юу хятад тосч байгаад эн чинь манайхаас очиж байгаа гэж хэлээд энэ одоо ингээд хүмүүс санаж ивэл урагшаа гарангуут л их ойж уулцсан хятадын сүүлийн үеийн нэг илт ялгадаг. Манайх наашаа гараад ирэнгүүт нүцгэн байдаг нөхцөл. Өвөр Монголын нутгаар тэр чиг ойж уулцсан. Тэр юугаар дөөний хийсэн байдаг байхгүй. Энд болсон үйл гол ногоо харим гээл ногоо харим дээрээ явсан. Манайхан тэрэн дээр сүүлийн үед хэлцээрт н ороод ингээ явсан байдаг. Гэтэл бид нар өөрсдөө мэдэхгүй энэ анзаарахгүй ямар нөлөөтэй Монгол орн өөрөө энэ онцлогийн хувьд бол энэ дэлхийн цэвэр усны хагалбар цэг дээр байгаагүй хувьд тийм ээ. Ер нь тэгээд энэ явж байгаа салхины урсгал чиглэл яваад бусад улс орнуудад үзүүлэх нөлөө нь биднээс үлэмж хамааралтай гэдгийг таниулах мэдүүлэх тэр үтгэл өөрсдөө гэж мэдэхгүй байгаа улс чинь нэг юм болчих. Одоо сүүлийн үед эн чи яваад юу урддаг болсон шүү дээ. Америкийн бар өргөдөр очиж байгаа шүү бүр. Ингэдэг болчихсон. Ийм тэгтэл Америк ч юм уу Канада ч гэдэг юм. За Монголд байгаа нэг хэдэн жижиг нуурыг янзалж जैन тэндээс юм олж яах гэдэг бол нөгөө өстой гонжин жоо байхгүй. Энийг ухаарахгүй байдаг. Та энийг ухааруулах нь бид нар л хийж таар. Гэтэл бид нар ийм байдалд орсон. Эдгээр доошоо нөхцөл байдлын хувьд саяын нуурууд ихдэг чинь говь тал хэрэг нөхцөл байгаа нуурууд чинь бас нэг онцлог нь доошоо маш их хүчтэй шүүрдэг. Хүчтэй. Тэгэл нөгөө цотгол нэг гол налга болчих юм ингээд ширэгчдэг зүй тогтолтой. Тэгээ эмзэг гэж ярьдаг. Гэтэл тэр нь энэ Монголын урд талын өмнөд талын говьуд тал хэрэг бүсүүд тэгээд цаашаа хятадын наадалд байгаа. Одоо хуч манай нутгалда цагаан хэрэг наадалаар байж байгаа. Гол юунуудын гүн усны үсэг хэдэн сая жил доод ундрах. Тий. Хөөс болж бүтээж байсан байдаг. Тэгтэл бид нар хятадтай ярихдаа сая оростой ярихдаа энэ хоёрыг ярьж болох байхгүй. Энэ бол бидний ярих суурь. Ил гарч байгаа усан дээр орсуудтай ярих. Доод ундрахын асуудал дээр хятадтай ярих. Наагуур нэг баг сарын шар мөрөн. Манайхыг та нар тий ингээд баруун хойдлын одоо гол урс зулж орж шүү дээ. Тэгээд бид нар чи ярих уг суурь маань энэ байдаг. Уг нь бол та биднийг та нар ингээд тусгаар ус гэж сүйдлээд хожоод биднээс хожоод ухаад юм аваад одоо хөлжин гэвэл тийм биш шүү. Бид нар чи хувь тавилан нэгтэй шүү дээ гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй болж байгаа байхгүй тийм. Энэ нэг хуучин нэвтрүүлэг хийж байгаа би уг нэг 2-3 нэвтрүүлэндээ тайлбарлаж ирсэн. Хятадууд өөрсдөө оюун толгойг зогсоох хэмжээнд очноо. Доод ундраг нь учраас гэж мөн үү? Өөр бид нар биш. Яг тэгэхээр энэ ийм бөөрийнхээ дэлхий дээр чинь ингээ ус урсахаараа ус хизэж бусаж урсдаг байхгүй юу? Тэгэхээр нэг урсч явсараа далаа орж байгаа бол тэр дундаас нь ингээл усаар нь амьдрдаг иргэншлүүд тэжээх усных нь хэмжээ томрно шүү дээ. Булаг шандын хажууд бол цөөхөн хүн байна. Горхны хажууд арай ихсэн. Голын хажууд өшөө ихсэн. Мөрөнгийн хажууд өшөө ихсэн. Тэгээд суурийн иргэншил буюу нөгөө газар тарэлэнгийн соёлтой болоод явчихж байгаа байхгүй юу? Нөгөө усных хэмжээс хамаарат. Ингэсээ далаа гэдэг очгоот нь бүр хамгийн их загас чинь жараахаа чинь тэгээд нөгөө бүх аж үйлдвэр мөдөр уган хятадч гэсэн харах юм бол нөгөө Америкт харахаар Европ энэ яг далайн хэрэгээр нөгөө усаа бараадаа том нөгөө бүх аж үйлдвэрч чинь усчил тэмчээ. Тэгэхээр ингээд явчих штэ. Тэр одоо хэлээд байгаа нь их энгийн логикор. Дэлхий ч өөрөө нэг л организм байхгүй юу? Дэлхий өөрөө нэг организм. Тэр нэг организмынх нь бүр хамгийн яг ингээд нөгөө хүүхдээ хөхүүлдэг хөх хэсэг гэж нэрлэх юм уу те? Эхийн хөх шиг тэр хэсэг нь уган бол яг манай нутаг байгаа байхгүй юу? Тэгээд бид нар болохоор уган хүн төрөлхтнүүд бол эхийн хөх шиг үүрэгтэй хүмүүс байхгүй юу? Тийм учраас хамгийн ариун зөв ёс суртахуунтай дээд ёс суртахуунтай үндэстэн байсан байхгүй юу? Тэгэхээр тэрийгээ бид нар тийм гэдгээ бид нар гаргаж чадсан тохиолдолд Орос хятадууд энтертайгууд ямар ч асуудалгүй уучраа болоод эсрэгээрээ энэ ч тэд нар орж иж нэг юм Австралиас авдаг зэсний хооронд $50 хямдхан энэ ч ухаж нэг худгаа бохирлож зэсмэс алт авах гэж оролдохгүйгээр цаашаа байж байгаа хүмүүстэйгээ тэр талынхаа 8-аа игээд наанаас бол харин биднийг бурхан шиг зайлбараад цэвэр ус юм цаанаас сайхан цэвэрхэн тастайгаар нь хэмжээгээр нь за бохирдуулахгүй өгөөч гэж гойх хэмжээнд уг нь бид нар өөрсдөө ойлгох хэрэгтэй. Тэгэхээр ерөөсөө Монголын шин төр бол яг саяны энэ эко суурин дээр суурилсан тий өнөөгийн геополитик биш
эко бодлого явуулж иж уг нь бол энд хүрэх байхгүй юу? Тэ? А тэгээ эндээс одоо яг ингээд энэ нөгөө нэг энэ сайн юм яриад ирэхээр гарцаа байхгүй ном нөгөө энэ монголчуудын тарих яач вэ? Тэ? Юу учирч вэ? Тэ? Өөрөөр энэ дээр түрүү ярьжсэн шүү дээ. Одоо манай Мөнхбаяр 700 жил гэж яриад байна, тэ? Тэгэхээр ерөнхийдөө их Монгол улсын байгуулагдаад тэрнээс хойш ингээд нэг хүчрхэгжилт явж явжсаа буцаад ингээ уруудаад мандан бадалт явж явжсаа дээд зэгтээ тулаад буцаад уруудаад явсан шүү дээ. Тэр мөчлгүүд дундаас нь ахуй соёл моёл юмнаас нь төлхөө илүү нөгөө шүтлэг тэрний гажуудал тэрийг дагсан ахуй амьдралын соёлуудын өөрчлөлтүүд тэгээ өнөөдрийн байдалд хүрсэн гэдэг маягаар нь яг одоо өөрөө унш судалж байхдаа яг өөрч ямар ихтгэл үнэмшил төрж ив тэр талаасаа бас нэг сая тэр усгээ ярьж байхад бол одоо байгаль гэж ярьж шүү дээ. Эко улс төр гэж ярьж байна тийм. Эко политик гэж ярьж. За ер нь ойрын ирээдүйд одоо үндэсний баялаг гэж юу юм бэ гэдэг энэ ойлголт нь нэлээд өөрчлөгдөн. Гео баялаг биш бол гео баялаг байхаа болоод үндэсний баялаг гэж юу эко баялаг руу очих байхгүй. За одоо бол үндэсний баялаг гэхтэр одоо эдийн засаг том одоо ай технологи одоо байшин барилга одоо санхүү энийгээ үндэсний баялаг гэж одоо юу гэдэг тийм. Энийгээ үндэсний баялаг гэж хараад байна шүү дээ. Гэтэл Монгол үндэстний хувьд бол үндэсний баялаг бол огтөр юм байхгүй юу? Монголчуудыг одоо баялаг бүтээсэнгүй нүүдэлчд. Одоо юу гэдэг юм юуны нөгөө дундаа грекийн одоо том хотууд Афин шиг тийм том хотууд бүтээ босгосонгүй. Уг бол энэ тхэн Монголын эзэнт гүрнийх шиг тийм гайхалтай том одоо орд харшууд Европын юуны шиг ард харшууд барьсангүй. Таж махал барьсангүй. Уг бол энэ хятадын одоо хоёр мөрөн дагсан том суурин иргэшил дагсан одоо том юм босгосонгүй. Нүдэн дарагдахын босгосонгүй. Монголчууд баялаг бүтээгөө гэж ярьдаг. Гэтэл жинхэнэ үндэсний баялаг гэж юу юм бэ гэхээр өнөөдөр л үндэсний баялагийг материалын талаас нь харж ойлгоод байгаа боловч ойрын ирээдүйд үндэсний баялаг гэдэг ойлголтод том өөрчлөлт гарах болов гэсэн таамаг байна. Тэр үндэсний баялаг нийт хүнд тэр үндэсний баялаг гэдэг юу юм бэ гэхээр хамгийн нэгдүгüрт нь онгон тансаг хөндөгдөөгүй эсвэл нөхөн сэргээх боломжтой тийм байгаль. Тэгээд тэр байгальтайгаа зөв зохицон амьдрах ёс зүйтэй соёлтой тань мэдгүй. Энэ хоёр нь өөрөө үндэсний баялаг гэдэг юмны гол цөм болно гэсэн ойлголт байгаа байхгүй юу? Хүндрэлтэн төрлөө явж штэ. Гэтэл монголчуудын хувьд бол үндэсний баялаг гэдэг ойлголт нь яг энэ өөрөө байсан байхгүй. Бүр язгуур юм байжсэн. Монголчуудын тань мэдгүй яг энэ төвшөндөө өөр эртнийх байжсэн байгаа юм. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу гэж хэлж ийм хөтер хүндрэлтэн өнөөдөр хэрвээ ухаарч сэхээрээ танин мэдэж чадах юм бол ойрын ирээдүйд монголчуудын танин мэдж байсан тэр хуучин уламжлалт танин мэдхийг эн чинь зөв юм байна гэж одоо найрсан ирэх тийм цаг ирнэ л гэсэн үг болж таарад байгаа байхгүй юу. За тэр ийм юм байна. Тэр ер нь түрүү нэг дөрвөн улирлага ярьлаа шүү дээ. Тэгчдэл улирал. Үнэхээр энэ манайх чинь 48 дугаар өрөөгөө 48 дугаар гол өргөр нь 48 шүү. Тэгээ хойшоогоо нэг 51 хүртэл уршаа нэг 46 5 хүртэл байгаа шүү. Тэгээ хоёрын хооронд нэг 47-оор хуваах гэсэн нэг удаа биш тэгээд хоёр ухахтаа. Энэ өргөрөгт байгаа бусад одоо их газрын цагуурын амьсгалтай харьцуулахад Монгол шал өөр. Одоо жишээлбэл энэ Дундад Аз одоо Дундад Аз тийш байж байгаа 48 дугаар. Тий 48 дугаар. Уг бол тэр Европын урд хэсгийн 48. Монгол шиг ийм байхгүй. Эсвэл Норууны 48. Хойд Америк, Канадын тий. Хойд Америк, Канадын 48 гэхэд шал өөр байхгүй юу? Цагуур. Эсвэл эсрэг талд байгаа дэлхийн экваторын урдталд байгаа 48-тай яг адилхан шин чанартай өргөрөг дээр очиод үзэхэд бас шал өөр. Одоо жишээлбэл Андын нурууны урд үзүүр Австрали орчим гэдэг юм уу те. Юугаар онцлох юм гэхээр Монгол өнөө хилдэг дөрвөн улирлаар онцлогтой. Монгол шиг ийм тошхон үйл болдог газар энэ өргөрөгд байхгүй. Хатуу тошхон үйл болдог газар байхгүй. Тийм батлаа буцаад зунд нь тийм одоо хуурай одоо халуун улирал болдог газар байхгүй. Жишээлбэл тэр Канадах бол ерөнхийдөө үйл боллоо гэхэд дээдл нэг 10 градус өдөр. Гэхдээ богино хугацаанд 100 илүү урт байдаг. Илүү чиглэг. Урдалт бол ер нь баг үйл болно гэж ойлгоход баг байхгүй шүү дээ тэр. Зөвхөн чи Монголд л ийм асуудал болоод байгаа. Тэгээд энэ үйл зуны дундын температур нь баг 50 градус. Өдөр шөнийн дундын температур нь баг 20-30 градус эрсдэс уур амьсгал байна. Тэгээд асар одоо Монгол газар нутгийн нэг онцлог нь одоо хангаа говь, тал хээр одоо бүх онцлог байгалийн бүх бүслүүр нь байж байгаа. Элс цөл хүртэл нь байна.
За тэгэхээр Монгол энэ ах үед тохирсон аж төрхөө хөхтөр одоо жилийн дөрвөн улиралдаад зохируулн нүүж тэндээ тасан зогсож амьдэрдэг амьдралын хэвшил байгаа байхгүй. Тэр нь ямар сэтгэлгээ танин мэдхийг бүрдүүлсэн бэ гэхээр өглөө гараад одоо тэнгэрийн хаяа хардаг. Ороо унтахтаа од хардаг. ертөнцийн явдлаа гэж хэлээд байна шүү дээ. За одоо хавар болж гин. За энэ цасны өнгө ямар байна? Хайлж байгаа цасны өнгө ямар байна? За энэ салхины өр ямар байна? Тэ. За үгүй бол одоо хэдийд одоо шувуу буцаж ирж байна уу? Таруу хизээчнээсээ гарч гин үү? Таргуучнээсээ гарах дээр таргууны гаргаж хайж байгаа тошныхаа амдар гаргаж байгаа шороо нь ямар шүү одоо юу байна гэдгээр нь ертөнцийн явдлыг одоо нэг аж ахуйгаа шинжиж харах. Ургамал яаж гарч байна? Яг маш олон юм шинжиж байгаа хөө. Ерөөс бүх үзэгдлийг ертөнц техник бүх үзэгдлийг шинжиж ягаад чинь бүр од гараа хүртэл шинжиж байгаа шүү дээ. Тэгээ өөрийнхөө би одоо нэг манай миний нэг барометр байгаа ингээд нэг канондор хүртэл гардаг чинь тэр чинь бас өөрийнх нь бие организм хүртэл илэрдэг. Тэрийг дагсан танин мэдхүү баг. Тэрийг дагсан танин мэдхүүний үр дүн юу вэ гэхээр энэ ертөнц чинь түрүүн та ярьсан шүү дээ. Дэлхий чинь нэг юм байна. Дэлхийн ертөнц. Энэ цаашгаа нар 8, цаашгаа одоо энэ галактик, бүр цаашгаа супер галактик юу гэдэг. Энэ бүгд зүүн зам тий. Энэ бүгд нэгэн зүй тогтол дээр нэгэн одоо үнэмлэхүй зүй тогтол. Үнэмлэхий хуулинд захирагдсан юм байна. Тийм хуулиас гажин байхгүй байхгүй тий. Гэдгийг тань мэдсэн том ухаан байгаа байхгүй. Ийм тань мэдэх болцоог энэ тэгш дөрвөн улирал бидэнд олгож байгаа. Тий. Өөр газар зүйн байрлал биш. Газар зүйн байрлал биш байгаа байхгүй. Одоо бурхны шашны нөгөө 6 зүйл хамг гэж байдаг шүү дээ. Тэнд чинь нэг юм байгаад байгаа шүү дээ. За дээд 3 төрөл байгаа. Дээд одоо хүн асуур тэнгэр нар гэдэг. Доод 3 төрөл байна. Одоо адгус бэрд 6 зүйл там гэдэг. Ингээ 6 зүйл амтан байгаа байхгүй. Тэгэд энэ 6 зүйлийн амтан дотор чинь доод 3 нь бол энэ 6 хамгийн одоо болцоотой гэгэрх болцоотой хүн төрөл гэдэг байгаа байхгүй. Хүн төрөл. Одоо гэгэрх боломжтой. Бус төрлүүд нь бол гэгэрж болдгоо юм байна л да. Жишээлбэл доод 3 төрөл нь болох тэр нөгөө зовлон нэгтчихэд, аргагүй нэгтчихэд байнга зовж идэг, байнга асуудалтай байдаг учраас тань мэдэх гэгэрх болцоо байдаг. Нөгөө дээдлэг хүний дээдлэлт байдаг хоёр төрөл болдог асуур тэнгэр нар болох тэр нөгөө жаргал нэгтэрчээд чинь одоо бид шиг өвдгийн зовлон одоо яадын үлсгийн зовлон үгүрхийн зовлон гэж байдаг одоо асар урт настай амтан одоо тэгж байнга найраг зингэр сууж идэг юм шиг байна. Жаргал нэгтэрчээд байдаг учраас тань мэдэх болцоо. Ганцхан хүмүүн төрөл гэрэл сүйдэр хоёр тэнцүү байдаг. Жаргал зовлон хоёр тэнцүү байдаг. Тийм учраас хүмүүн төрөлд энэ орчлонгийн одоо үйл өөрийн мөн чанарыг танин мэдэх болцоотой. Тийм учраас танин мэдэж дараа нь гэгэрэл үүсдэг гэж тэгж үздэг байгаа байхгүй. Яг түнтэй адилхан. Энэ тэгш дөрвөн үйлрэл нь ертөнцийн энэ оршихуйн зөв тогтлыг танин мэдээд тэр зөв тогтолтод амьдрал ахуй хөвшлээ зохируулан аж төрдөг цоо шин маш өвөрмөц онцлогтой соёлыг танин мэдхийг бий болгосон. Монгол үндэсний гол онцлог нь нөхөө. Бид нар өөрсдөө танин мэдэх төрөнд язгуур мөн чанараа олох тухай асуудал яриад байна шүү дээ. Монголчууд бүхэл түүхийнхаа турш одоо хэдэн мянган жил байсан оршин тогтнож ирсэн түүхийнхаа турш ганцхан үндэстэнтэй ойр болж ирсэн. Дайдах цагтаа дайдаж, үзэн ядах цагтаа үзэж, үзэн ядалцаж, нөхөрлөх цагтаа нөхөрлөлт 8 авралтаа хийх цагтаа 8 олчиж ирсэн. Өөр тэгж монголчуудын ойр ус үндэстэн байхгүй. Одоо сүүлийн Оростой бол сүүлийн 800 жилээс харьцаж эхэлж байна. Дундад Азийн орнуудаа нэг 1200 жилийн өмнөөс харьцаж эхэлж байгаа. Уугар муугар согд могттой бол цаанаг саатал 1500 2000 жилийн өмнөөс харьцаж ирсэн байна. Тэр олон зуун жилийн турш харьцаж ирсэн ганц үндэстний өөх тэр урд хөрш байна. Урд хөрштойгоо бид нар өөрсдөө байнга харьцуулж идэг, зөөрлүүлж идэг. Тэнтэйгээ харьцуулж өөрсдөө ялгааг одоо тодруулж хардаг тийм онцлог байна. Тийм учраас Монгол ардын үгэнд хүртэл байгаа шүү дээ. Монгол хүн амны бэлгэрээ. Тун гарын бэлээрэ гэж. Энэ өөр арга бэлэг хоёрын уг язгуур мөн чанарыг хятад болоод Монгол гэдэг хоёр үндэстний уг язгуур мөн чанарыг маш оноод хэлбэрхон томьёолоо хэлсэн байхгүй. Ягаад гэвэл хятад бол арга шүтсэн ард түмэн. Монгол бол бэлэг шүтсэн ард түмэн. Ягаад арга шүтдیں۔ Бэ гэхээр хятад бол тариныхаа шан дотор байж байгаа хүмүүс өглөө усаа тэр тэнгэрийн хаяа харах тэр одоо таргууны дошин дээр хэм арах тэр шуунахаа дугуурх барих энтрийн шин чанар од тэнгэр энтер бол байн хараад тэрийг танин мэдэх болцоо тэр бол шаардлага байхгүй байгаа шүү дээ. Тийм учраас тэд нар хитрхи арга шүтээд эхэлж байгаа. Монгол үндэстэн болох тэр нөгөө ертөнцийг зүү тогтлоор нь чанад даалд зүү одоо нүдэнд харагддаг бүх зүү тогтлоор нь танин мэдж чаддаг учраас илүү бэлэг талаа сайн мэддэг тэрийг одоо тэр шин сайн мэдсэн тэр шин чанараараа өөрсдөө тодорхойлж байгаа тэр байхгүй бэлэг. Тийм учраас монголчуудын ёс заншил дотор асар олон бэлэгдэл зүй байдаг. Бүр одоо тэрийн одоо цагийн залуучууд хэлэхдээ бол энэ ерөөсөө энэ шиг худлаа юм байхгүй. Энэ ямар шинжлэх ухааны үндэслэгөө гэж. Одоо жишээлбэл нэг жишээ хэл. Хөгшөд одоо хөөтэй тогоо
гаргаад ногоон зүлгэн дээр шинэ уруу зоо ногоон зүлгэн дээр тавихыг цэрлдэг байсан шүү дээ. Одоо ус авахд шанга юм уу халбахаа дандаа угаа цэвэрлж очдөг сүйтэй усанд сүйтэй савар устгуулдаг байсан шүү дээ. Сүйтэй ямар бохир савар. Энэ юг харуулж байгаа нөхдөр өнөөх ертөнцийн хоорондоо нэгт шүтэлцэн хамааралтай. Ил болоод далд. Шүтэлтийг хамааралцсан энэ оршихуйг танин мэдсэн. Тэгэхээр тэр оршихуйг хүндэлсэн, тэр оршихуйг хайрлан дээдсэн, тэр танин мэдхүн илэрлэн ургаж байгаа ялах ногоон дээр хөөдөд байгаа тахгүй гэсэн. Тэр боломжлохгүй. Хэрвээ тэрийг л одоо бид нар зөрчүүд эхлэх юм бол ус руу очил бохир юмтай шангаар одоо утгаад эхлэх юм бол тэр оршихуйг ойлгохгүй, хүндлэхгүй улмаас эргээд нөгөө оршихуй сүрх юм бол бидний оршихуй одоо байхгүй бол оршин тогтнол байхгүй болно гэсэн таны мэдгийнх нь уламжлал нь тэрийг гадар үр хөвгтэй хүртэл тийм маш энгийн догматик маягаар сургаж зааж гэж ярьж ирсэн байна. Энэ өөрөө таны мэдгий онцлог. Энэ манай нүүдчдийн нэг энэ таны мэдгий онцлог нь за барууны тэр сөөрөн соёл иргэжлэг, хаттын сөөрөн соёл иргэжлэг харилцан адил бас жоохон өөр онцлог байна л да. Эднээс огт өөр ойлголттой байхгүй. Огт өөр ойлголт. Тэр нүүдчдийн тани мэдхүн энэ өрмөц онцгой тани одоо онцлог шинж нь өөрөө бидний одоо өдийг хүртэл туулж ирсэн түүхэн зүйн гол тулгууруулж ирсэн. Цааш тэрөө бид нар одоо Монгол руу байгаад Монгол хөгжин дэлгэрнэ гэх юм бол энэ язгуур мөн чанараа барьж тулгуурлж иж энэ мөн чанараа олж иж тэмтэрчээж явна гэсэн итгэл мөшл байгаа юм л да. Тэгэхээр юу гэдэг юм одоо шууд одоо эдийн засгийг одоо билэгдэл зүгээр яаж тайлбарлах юм гэдэг ч юм уу тиймэрхүү асуудал бол байж болохгүй. Гэхдээ бид нар яаж ийм нөхдөр бид тэрийг өөрсдөө тань мэдсэн тань мэдэх өөрийнхөө дадал хөвшил болох нь чухал байхгүй. Тэгээ тэрний нөхдөр одоо тэр нэг ийм юм байна л да. Одоо ягаад тэр барууныхан газар ухахыг одоо алт ухахыг одоо огтхон шиг одоо юу гэдэг сэтгэл зүвдэхгүй байна вэ гэж. Тэд нар чинь ерөөсөө өнөөдрийн хүндрэлтний нэг тийм онол байна шүү дээ. Нийгэм гэдэг бол одоо зөвхөн хүндрэлтний асуудал гэж авч үздэг. Нийгмийн асуудлыг зөвхөн хүндрэлтний хэмжээнд авч үздэг. Монголчуудын таны мэдхүүгээр үзэх юм бол өнөөх бэлгэдэл зүгээр үзэх юм бол энэ одоо нийгмийн онол шүү дээ. Улс төр одоо юу гэдэг эдийн засгийн чи бүгдээрээ цаана байгалийн үзэгдэл байхгүй. Байгалийн үзэгдэлээс гарах юм хүндрэлтний юм ерөөсөө байхгүй. Ягаад гэвэл хүндрэлтэн чинь өөрөө байгалийн нэг чүүхэн хүмхийн тоос гэлтэрхий байгаа. Одоо манайхын ингээд их номчрохол Монтеско энтрийг нэрийг хэлээд энэ замдан шатар матал үндэ энэ сүржигнэл Монтескогийн зарчмаар нэг үндсэн үлийн нэмэлт өөрчлөл ярьж гэж. Яг Монтеско яг цаа ухаад үзэх юм бол байгалийн хуулийг дагсан нийгмийн зөв тогтолцоо. Тэр нийгмийн зөв тогтолцоо байгалийн хуулийг ойлгож байгаа сэтгэлгээ гэсэн үг нийгмийн. Тэр нийгмийн сэтгэлгээний үр дүн болсон төрийн тухай номлосон хүн шүү дээ. Уг нь бол Монтеско ч. Зүгээр ингээд тастад хэлчихэд тийм. Тэгэхээр одоо бид нар хөгжлийнхаа тулгуур болж байгаа гол зүйл одоо гол баримтчиг хууль бол одоо үндсэн хууль шүү дээ. Үндсэн хуулийн дээр одоо бид нар энэ тань мэдгүйхэн үзэл санаа гэрхний яаж суулгах вэ гэдгээс авахгүйлаад бодох ярилцах шүүн дунгах юмнууд маш их гарч ирнэ. Энд ингээд бас яг хэлэхэд ийм л юм байлаа. Нөгөө ингээд байгаа. Одоо жишээ би Мөнхбаяр гадна нутгаа тэмдээд байгаа хүмүүс дутуу ойлгоод байгаа. За эдийн засгээ ярьж байна. За би өөр бодлоос ярил л да. Эдийн засаг гэж юу юм гэхээр хүн байгаль гэсэн хоёр өгөгдөлтөө тэр хоёрын харьцааг мөн үү хоолоо олж идэх гэж байгаа, ор хоронтой болж байгаа мөн үү хамтраад амьдарч байгаа гэсэн тэр харьцааг нь тоон хэлбэрч шилжүүлсэн тэрний үр дүнгийн бүртгэсэн бүртгэлийн эдийн засаг байхгүй бүртгэлчин эдийн засаг. Өөрөөр үзэгдэл үр дүн гэсэн үг байхгүй юу? Тэр эдийн засаг маань дандаа сайн гэсэн үг шүү дээ. Нөгөө хүн байгаль хоёр буруу харьцаад тэрийн дундуур нь дахиад гой тийм буруу аргаар тоо боддог хүн еврейчүүд ч юм англи саксчууд доллар гэдэг тийм гоё нэр өгж байгаад эзэмшчихээр үр дүн чи хизээч зөв гарахгүй байхгүй да мөн үү. Тэгэхээр эндээс нэг сайн ойлго монголчуудаа. Янз бүрийн эдийн засгийн онол мол энэ юмнууд дандаа хулих шашны хулих онолтой адилхан. Мөн ялангуяа энэ сүүлийн одоо 100 жил дэлхийд ноёж байгаа нөгөө хувийн компани доллар хэвлэдэг босноос хойш дэлхийн бүх эдийн засгийн онолууд бол худлаа واخгүй да. Тэгэхээр энэ дэр нэгэнд хүн байгаль хоёрын харьцааг тоон хэлбэрт илэрхийлсэн нь бол эдийн засаг бөлөө. Тэгэхээр яг эртний грекээс ч юм уу үүссэн тэр экономи гэдэг үгөө үзэхэр чинь эко суурьтай буюу байгаль жам гэсэн суурьтай байгальтайгаа хүн арвиж хямгаж зөв харьцах соёлын тухай өгөн тийм
номлолч гэдэг юм уу те гүн ухаан байгаа байхгүй юу? Гүн ухаан. За тэгэхээр дахиад хэлээ. Манай одоо мөнх хоёрын тэмцэл юунаас олж үүсэж байна гэхээр хүн газар хоёр. Монголчуудын хувьд бол газар биш бүр их нутг нь байхгүй да. Төрөөс их нь. Ингээд монгол хүн өөрийнхөө ихтэй байж итэл чинь арчил марчил гэж орж ирээд тэнгуутаа хувийн өмч хүнч гэдэг зөв сонио ойлголт орж ирж байгаа. Тэгээ эндээс одоо н өмч гэдэг хэллэг биш үү? Залингийнх нь гол юм юм бэлээ. Ерөөс нь мөнх хүлэгчтэй. Нөгөө их нутгийн чинь өмч гэж ямар ойлголтыг хэлээд байна гэхээр өөртөд нь барьцаан тавьж болдог газар. Өөртөд нь барьцаан тавьж болдог юм шавар амбар энтрийг өмч гэж нэрлэдэг байгаа. Өөрөөр энэ санхүүгийн залтангуудын залин чи өөрийнхөө нэр дээр мөн үү? Эзнээс нь залдаад өмчөд авчихаа гэж байгаа. Уг нь бол 1.5 сая нутгийн чи эзэнд бол яг өнөөдөр байгаа монголчууд байхгүй юу? 3.2 сая монголчууд. Гэтэл хэн нэгэн сахал эрдэнэ үлэг тий хэн нэгэн элбэг дорчч гэдэг юм уу? Нэг хүн гарч ирсэн ээ. Нөгөө энэ долларын эцсийн шургуулсан хуулиар өмчийн тухай хууль батлуулж авчаад миний өмчийг салгаад авчиж байгаа. Тэр нь сая нөгөө мөнх хүлэгчдэд барьцааж авчигаад нөгөө зээл бичиж өрөнд оруулдаг залийнх нь нөгөө хууль эрхцэн ойлголтод бүрдэж байна гэсэн. Өшөө бүр эмгэнэлттэй юм. Дандаа би дахиад ингэ яхад одоо бид нар ингээд газар нутгаа алдаад мөнх хоёр маань тэмцээд би ч гэсэн одоо мөнх хоёртойгоо бараг сүүлийн 10 жил хамт одоо хэлбэр янз янзаар байх ус тэмцээд бид нар яваад яг бидний нөгөө зорилгоч өөрөө нэг байхгүй юу. Тэгэхэд энэ дунд ажиглагдж байгаа нэг энгийн юм байдیں۔ Ерөөсө бүгдээрээ хүндрэлтэн залдуулдаг нь харагдж байгаа. Өөрөөр доллар гэж байхгүй зүгээр тий реалтантай гэдэг эдийн нэг хуулийн этгээд юм өсөж сахал эрдэнүүдийг нэг хүн ирээд засгийн газрын баталгаа гэж хэлээд 500 сая долларын зээл авах гэсэн юм тэрийг бонд гэж нэрлээд өглөө шүү дээ жишээ нь худалдаа хөгжлийн банкн дээр. Тэгвэл нөгөө тэд нь яа ихтэй танаа айгүй эрсдэлтэй мэрсдэлтэй манай үнэлгээний компани тэглээ мэглээ гэдэг бөөн тариг угааж яснаа. За чамайг харж үзье жилийн 8% гэдэг наад. Гэтэл яг үндэ бол Монголын ард түмний татрын орлого буюу төсвөр баталгаажсан засгийн газрын баталгаа байхгүй бол худалдаа хөгжлийн банкнд тэр 500 сая долларыг 8%-тэй өгөхгүй буюу тэр доллар хэвлэдэг хүмүүсийн 500 сая долларыг 8% хүүтэйгээр бидний өөртөө залдуулаад амь оруулчихж байгаа гэсэн үг байхгүй юу? Логик ойлгож байна те. Өөрөөр өнөөдрийн бүх дэлхийгээр явж байгаа долларын зээл гэдэг юм чинь зээл авсан хүнээрээ амь орж явдаг тийм хоосон тоо. Тэгээ хүн тэнэг юм шиг очиод өөрөө тэр хүнээс компьютерийн зэрэгцэнд байж байгаа 500 сая доллар гэдэг тийм тоог аваад бүр 8% төлнө гэж аваад тэгээд дээр нь 5-10 жилийнхаа ард түмнийхээ зов цуглуулсан татрынхаа мөнгөөр бүгдийн төлөх үүрэг хүлээгээд яваад байгаа. Тэрс дэлхий захирж байгаа санхүүгийн хүмүүсийн залин тэр байгаа. Тэгэхээр энэ дэр чинь хоёр юм барьцаанд нь байгаад байгаа байхгүй юу? Нэгдүгээрт нь тухайн улсын газар нутгийг барьцаална. Хоёрдугаар тухайн улсын хүнийг буюу хүмүүсийн орлогыг барьцаална гэсэн. Өөр юу байгаа юм барьцаанд нь. Тэгэхээр энэ хоёрыг л ямар нэг байдлаар засгийн газрын бонд, худалдаа хөгжлийн бонд, МСС-ийн одоо тэр нэг компанийн ямар бонд ч гэдэг нэг гой худлаа Америк нэр өгөөд залдаад байгаа. Тэгэхээр бид нар ямар ч байсан оюун санааг салгаж аваад энэ залдуулдгийг энэ онглоо тарих угаадыг болиулаад нөгөө талд нь их нутгийнхаа төлөө бүр өстой амь харьгуу тэмцэж энэ юмнаас нь сулж авах энэ бол гарцаа өгөхгүй бидний тэмцсэн юм болчиход байгаа. Тэгээ түрүү мөөг нь үргэлжлээд ярихад нөгөө бас хүмүүст маань зүгээр нэг юм нэг уул уурхай лиценз болиулах гэдэг юм биш ээ тий. Ерөөсөө эн чинь цаана ийм учиртай гэдэг жижигсэн. Тэгээ тэрий чинь жоохон түрүү тасчих шиг болсон үргэлжлүүлээд тий. Газар нутаг барьцаас 97 он ашигласан тухай хууль дээр нэг жоохон төлөвлөж орхисон шүү дээ. Тэр өөрөө бэлгийн банк гэдэг эксперт хийсэн шүү дээ тийм ээ. Өргөн барьсан нөхдүүдийн бол тодруулахад амархал да юм байж байгаа. Ачаал байгс барьж ирсэн чи. Би өөрөө тэгэхэд ордонд зөвдөх баягаар сууж байсан. Одоо яг сайн санаж хин хүн барьсан ч гэсэн тий. Та оролцсон нэг хүн байх нь шүү дээ тийм. Ордч чи бид нар бүгд тэр биш үү? Холливуудын кино үзчихдэг. Тэгээ Америк очисон газар болгоно холливууддаг чиг болгодог гэд. Тэрийг бидэрт өдөр нөгөө нэг оюун санааны алдуурч хөлсний нэг урагчт нь өдөртөө хэдэн удаа тарих уугаад хажууд байгаад чи нөгөө урагчтайгаа ч урагч тэгээ хүмүүс гэж мэдэхгүй итгэж шүү дээ. Яаж энэ Монголд байж ингэж ард түмнээ хуурах юм гээд. Тэгээд нөгөө хэд нь болохоор нөгөө Холливуудын киногоо үзүүчээр үнэмшиж байгаа байхгүй. Бүгд л монголчууд үнэмшсэн юм. Тэгсэн бүгд яаж явсан та гэнтэж явсан юм чи. Одоо сэхэрц гэж. Тий одоо сэхэрц гэж байгаа байхгүй тий. Тэгэхээр чи одоо энэний буруутан гэхэр чи би бас тэгэж бодоод байгаа шүү дээ. Ерөөсөө хайлтгүй нэг 50 SS-тэй хөлсууд байна. Тэгээд өөрөө би шууд зарлаад байгаа шүү. Бид нар шүү буруутан гээд хайгаад байвал бүгдээрээ л холиан бонтонгийн хийцгэлээ. Тийм учраас гээд. Тэгээд тэр дэлхийн банкны эксперт ээж одоо юу зөвлөх үйлчлэг хийсэн. 97 он ашигласан тухай хуулийн өөрийн юм ингээл одоо ингээ маргаа яг амьдрал дээр явагдсан гоо. За тэр лицензийг цуснаа. Ийм сүйтгэл учрууллаа гэл ингээл явсан юмас харахад. За хайгуул онцгой зөвшөөрөл. Энэ бол гайгүй гэж хүмүүс тэгсэн. Байж итэл гэнтэл байж итэл аль эзэн тэр барьсанд орсон байдаг.
ашиглалтын тухай хуулийн дээр тэр юуны ямар нэгэн хайгуул байна уу ашиглалт байна хамаагүй ямар нэгэн зардал гарсан байвал гарсан гэж гараагүй ч гэсэн хийчихэж байгаа юм тэр чинь. Нэг юм хийчихэж байгаа. Тэгэнгүүт гарсал байх юм бол тэрийг төлж чадахгүй бол хүчингүйгээд барьцаалагдсан байдаг байхгүй. Тэгээ нэг харахлаар нөгөө талд нь баахан төрийн байгууллагууд шатандаа нөгөөдхийг барьцаанаас юунаас нь лицензийг цуцалж болохоор одоо ингээл доожтнаас айлхий чинь сум дүүргийн засаг дарга нар тэр сум дүүрэгт байж байгаа ямар нэг улсын байцаагч нэртэй нэг хүн байж идэг тэр хүн тэгэл дээш сум дүүргийг хурлууд тэгэл дээш бүх шатны хурал засаг даргууд одоо мэрэгжлийн хяналтын газрууд ингээд ямар нэгэн акт үйлдээд захирамж гаргаад эсвэл тогтоол гаргаад үйл ажиллагаагийн төтгөлзүүлж болж байгаа байхгүй. Тийм үйл бодлууд их болоо. Тэгэл очихлоор цаад компани нь сум заргалдаад явлаа. Сум тийм шийдвэр гаргалаа тий. Тэгвэл нөгөө төгтөн шүүхтээр заргалдлаа. Тэнгүүд нэг ашиглалтын тухай хуулийн 26-ыг хэдвэлээд одоо юунууд нөөцлөгдөж гэнэ үгүй эсвэл үед. Тэн дээр нөхдөө 56-ыг хэдгээд хэдэн заалтууд бий. Алдартай заалтууд. Яг тэн дээр очихгууд хохирлыг барагдуулнаа. Ингүүт нөхдүүд бол нэг сумын төсөв бол хойдууд ядамхан байж тий 100 хэдэн сая төгрөгийн төсөвтэй дээр гоцсон байлаа л да тэр үед одоо бол тэр юм гараад явцсан л да нөгөө төсвийн сумын төсөвт нөгөө аль эдийн зард нь хамаагүй их гарцсан гаргацдаг хэтрэг байсан нэг 50% байвал тэгэл буугаад өгдөг байхгүй. За яаж энэ сумын төсвийнхээ 50%-аар унах вэ? Ойлия гэж буудаг. Ингээл тэд хий юм байдаг. Тэгэл дээшээ явахтаа зэрэг чинь аюул нь болохтаа зэрэг дээш яваад ирэхдээ нөгөө намаар дамжсан сүлжээнүүд өгдөг юм өгч гсэн учраас хамгаалалтаа явсаар байгаа. Дээд талдаа яг нэг болчихсон. Энэ дээшээ яваад цуслах бас боломжууд нь байдаг. Төрийн захиргааны төв байгууллагууд яамны шийдвэрүүд гараад, мэрэгжлийн хяналтын дүгнэлтүүд гараад, тэгээ засгийн газар тогтоол гаргаад нэг төтгөлзүүлэх бас нэг юм байж дээ. Тэгэнгүүт энэ дээр бол аль хэзээ нөгөө урьдчилан тохиролцчихсон. Намуудад хуваагаад хахуул өгч гсэн. Ийм нөхцлүүдүүд ингээд бүх шатандаа байдаг болохоор тэгээ энэ дээр байхгүй. Ингээд хайгуулын тусгай зөвшөөрөл байхад барьцаанаас гарахгүй. Тэгэд хуулийн дотор бид нар харж явсаар байгаад нэг эрх хүчтэй гялтайхаас нэг юм байгаад даа гэж харж явсаар байгаад нэг ганцхан гарц олж байгаа. Найдвартай гарц олоод хийсэн. Зарим газар амжилттай болсон. Тэр нь болохоор яасан гэхдээ зэрэг тухайлбал одоо би тойруулах өөрийнхөө сумыг яриа л та. Сайхан сумд одоо яг өнөөдөр ганц лиценз байхгүй л та. Миний сумд. Яагаад тэгэхээр нэг мэдснийхээ хүчинд нөгөөдхийг ядаж сум дээр хэрэглэе. Бус сумдуудад засаг дарга нартай хуралтай ярих 80 төгрөг. За энэ нөхөр үнэн ярьж байна, худлаа ярьж байна. Өөдөөс жоохон гайгүй явж яснаа яах вэ? Няцчдаг байхгүй. Сая үйл явдлууд болно. Дээр нь манер нэг юм уу намын захиа хүүхэлдээ юм чин зайлуу нөгөөдх чинь нөгөө мөрөө хөтөлбөр гаргачихсан. Тэрэндээ хүрэх гээд нөгөөдх нь хэдэн төгрөг өгнө. Эмнэлэгч нэг машин өгнө өдргээд юу юм дэмжсэн юмар өргөцсөн байж идэг. Тэгээл эргэлдэж аваад алдчихдаг. Нийтлэг. Тэгэхээр манай сум хоёр дарга одоо би хэллээ ятгалаа ийм юм болоод ийм боломж байна. Хэдүүлээ хий. За хоёр энийг заавал за ятгаж үзлээ жоохон тулгаж сүрдүүлэх тал нь ч юу юм дэ янз янзын байдлаар үзлээ. Тэгэнгүүт нөхдүүд бол ойлгож байгаа юм бол ойлгоо тэгье гэх. Тэгээ яах вэ гэж ярилцж байгаа. Бүх нутгаа тусгай хэрэгцээтэй авчихсан байхгүй. Тэгэнгүүт хайгуулын нэг хэдэн тусдээсэн жоохон заргалцсан. Угтуулаад авчихсан. Одоо наад цагийн чинь үнэхээр жоохон сэтгэлтэй. Тэгээ сомнууд бол боломжтой. Бидний жишг байгаа байхгүй. Одоо энэ том төвөөс ингээд энэ авилагчид манангийнхаа өгсөн лицензүүдийг сум орон нутаг өөртөө яг наад загвараар чинь хамгаалаад дараагийн шин төртөө болоод ард түмэн эзэн энэ хооронд ядад ингээд байж ядад нэг торгох юм байгаа байхгүй. Бидний одоо жишг байж туган тий. Орон нутагт нэг хэд асуудал байгаа. Одоо нэгдүгээр ард түмэн тэр за бүгдээр биш байх л тодорхой байна. Магадгүй дийлэхгүй. За яаж игээ тэр газарт баялаг байгаа бол өрсөлдөд тэр идэж байгаа би идэж. Тэр идэж байгаа би идэж гэсэн тийм сэтгэлээр ханддаг. Тийм учраас зөвшөөрдөг. Тэр уралдаад идчихдэг тий. Хоёрдугаар тэр цаана нь тэр одоо нөгөө хуучин уламжлал нөгөө газар дэлхийгээ авахгүй хүндэхгүй нөгөө ус руу бохор санаа гуртал барьж очтгүй тэр сэтгэлээ бүгд байхгүй болчихж байгаа. Тэгээ тэр нэг ирээдүйн хойч дараа нь одоо миний үр хүүхэд миний үр хойч Монголд ард нь юун дээр яаж үлдэх вэ тэр хамаахгүй өнөөдөр олоод ичлээ. Тэр тухай бодох сөхөж байхгүй болгочихсон. Энэ нэг сүүлийн хэдэн жилийн сам явдал хүний тийм болцоо болгочихсон. Хотоод орн барьжтай болоод ерөөсөө дээр нь тэр нэг намуудын амлалт гэдэг юмн дотор тэр нэг уул уурхайг одоо зүү зөкстэй ашиглан хэсэг сайхан нэртэй орж ирдэг. Гарцаа авах нөгөөдгт нь одоо хуурддаг. Дээр нь тэр орон нутгийн удирдлагууд бол мөнгө харагддаг. Өөрийнхөө одоо ирэх барьж байгаа нөхцөлд тухайн юунаас хэдэн төгрөг аваад яавал одоо
нэг ийм хүн нүд хуурчаар юм биш үү тийм одоо юу гэдэг нэг одоо нэг цэцэрлэгийн нэг оруулдаг ч юм уу нэг жаахан зам тавьдаг ч юм уу үгүй бол хаана үдийн нэг жаахан юм хийдэг ч юм уу нэг тиймэрхүү нэг хүүхдээ сургалтын төлбөр төлдөг ч юм уу тиймэрхүү нэг аар саархан юмд одоо юм огч одоо юу гэдэг өнөөдрийн хөдөлж байгаа байхгүй зүгээр яг одоо эдийн засгийн ашиг сонирхлоор хөдөлж байгаа нөхөөс илүүгээр тэр цаад талынх нь учир шалтгаан мөн чанарыг олж харахгүйгээр хэн дахиад нөгөө тархилуу хийж байгаа явсаар дахиад нөгөө тэгээ ингэ нөгөө цаг маань бас дахиад өгч байна. Тэгээд дараа дахиад цөмөр одоо цовруул нэвтрүүлэг хийх учраас өргөжлөл ингэ цаг дуусч байгаа учраас ингэ үзэгч олондоо яриагаа тасалж байгаадаа бас бид нар уучлалт хүсье. Гэхдээ яг энэ сэдвэрээ өргөжлүүлээд дараагийн нэвтрүүлэг маань болно. Тэгээд дахин та бүхэндээ хэлэхэд 7 хоног болгон лавг бэм гараг бүрт орой 9 цагаас соён гэгэрх телевизээр дараагийн үзлүүд нь өдөрт нь давтах байдлаар бидний энэ 2 дугаараа явуулж буй нэвтрүүлэг маань Эрин цагийн цагаа оношлохуй гэсэн нэртэйгээр онош тавьсан гарц гаргалгаа хийж өгсөн бид юу гэж боддیں۔ Та бүхэн санаа оноо аваасаа гэсэн байдлаар үргэлжлэн явах болно. Тэгэхээр саяны одоо манай Мөнхбаярын яриад байгаа Наминчимэдийн яриад байгаа ерөөсөө энэ долларын эзэстийн буюу дэлхийг захирч байгаа мөнгө хүүдэгчтэй бодож олсон зал маш энгийн байт юм билээ. Угаасаа энэ бүх шашин байна уу, альва нэг дэглэмийн номлодог суур юмнууд нь бол түүний хилдэг хүн л өөрөө засах боломжтой ч юм уу гэгэрх боломжтой гэдэг хэлдэг шүү дээ. Тэрийг ингээ сайхан өмнөө тавьсан мөртлөө цаанаа бол ингээд хүн бүх муу чанарууд нь бүх муу онгууд нь бүх муу сүнсүүд нь сэрж ягаар хийсэн технологитой байгаад байгаа. Манайд энэ бол яг дэлхийн бусад орнууд хэрэгцэнтэй адилхан. Ерөөсө 3 имийг л тухайн үндэснийх нь ухамсарт нь аваачиж задарж өгөөд дарагдж исэн муу 3 имийг гаргаж өгөхөд тийм хүмүүс нь толгоо болж жишг болоод тэгээд манай шиг 30 жил байхад бусд нь аргагүй ихэн тэрийг дагаж амьдэрдэг ийм амьдралын хэлбэр тогтоочдөг байгаа. Тэгэхээр энэ дээр дахиад ерөөсө тийм илүү дутуу гайхшигтай ч юм уу тийм юм байхгүй 3 юм байгаа. 1 угаасаа ямар ч үндэстэнд захирах ёсгүй бусдын сүнсийг захирах гэдэг тийм сүнс эзэмдэх сонирхолтой тийм гаж донтгууд байдаг байхгүй юу? Эзэмдэх. Хүний сэтгэлийг эзэмдэх гэдэг ингээ гаж донтой зүтгэл байдаг. Одоо манайд байж байгаа нэг шарын шашны ламнар одоо энэ либерал онл ярьж байгаа хүмүүс улс төрчид. Тэгээ улс төрчин. Гэхдээ нөгөө эд хөрөнгө мөрөнгөөсөө илүү хүний оюун санааг эзэмдэж ингээ тэрүүгээр нь ингээ нөгөө хүний захирахаараа тийм гаж таашаалтай. Хүнийг тэгж нөгөө самууруулж амьдрах тэр нөгөө сүнснөөдөө цаанасаа өдөөж идэг. Тэгэхээр энэ бол нэгдүгээр юм. Энэ бол 3 гаж дон би тайлбарлах гэдэг. Бусдынхаа оюун санааг захирах гэсэн гаж дон. Хоёрдугаарт нь ямар ч хэрэггүй хоосон ингэж залдиж алдарших гэсэн гаж дон. Одоо нэг булчил сүнсээ гайхуулаад тий ямар ч хэрэггүй байхад нь хөрсгийг хараад тахаар бас тиймэрхүү нөгөө алдарших гаж донтой юм шиг байна. Тийм аягүй хийдэг байхгүй юу? Дид шадар сайд багтал ямар ч цацууд будгүй байх чи албаар бүх Монгол даяар хайж яснаар гой балтаач хаан жоохон цас онгод гүүж очиод мэрэгжлийн нөгөө юу дээ шадар сайд юм чи цас хариуцдаг боловсдаг шоудах ч юм уу Путин дуурайгаад нэг тийм Путин ямар зураг авах вэ би нөгөө бодит юмд хэлж штэ энэ бол алдарших гаж дон 3 дугаарт нь баяжих гаж дон гэхдээ нөгөө монголчуудын уламжлалт тэ дээд баян үр хөөхд дунд баян эрдэн мэдлэг адаг баян эд хөрөнгө гэдэг штэ тэр эд хөрөнгөг өөрт нь ямар ч хэрэггүй байхад 10 ходооттой юм шиг 10 бүхстэй юм шиг энэ төр царайж ингэ шунж явдаг гаж баяжих гаж дон. Тэгэхээр ерөөсөө энэ долларын эзэстийн технологиуд маш энгийн. Монголд орж ирэл ийм гаж донгуудыг сэдрээдэг дэглэм хийгээд өгч штэ. Тэр мэдээж ирэх дандаа мөнгөөр дамжиж явна. Саний хэлээд байгаа алдарших гаж донгоо мөнгөөр хэрэгжүүлж болно. Бусдыг захирах гаж донгоо сүм хийд байгуулах сүм хийдийн хууль ламнартаа нийлж энэ төргээд хийж болох байхгүй юу бас. Баяжих гаж донгоо бол нөгөө жирийн хөрхи ард түмдээ очих байсан юм дундаас нь хулгаалах, дээрэмдэх, лоовдох замаар байхгүй. Тэгэхээр нэгэнт ингээд 20 хэдэн жил үндсэн хуулиас нэгтэй дагалдах тэр 97 оны ашигт мартамжийн хууль Монгол банкны тухай хууль буюу нөгөө мөнгөө бид нар хэвлэдэггүй долларын эзэстээс худалдаж авдаг тэр тогтолцоог хийж өгөөд бусад дагалдах иргэний эрүүгийн хууль эрх зүйн орчингууд нь энэндээ таарад нөгөө мөнгө хүүлдэг хүмүүсийг бурхан шиг байж бүгд айж урдаас нь харж чадахгүй ингээд хүүгийн төлөөд юм хураалгаад явж байдаг тийм боол заяанд эвдрэх байдлаар хийж өгчгөр чинь нөгөө хэлээд байгаа орон нутаг мутагчин 90-ад онд бол ихлэ ёс барьдаг нутаг мутагтай тэмцдэг байсан бол сүүлдээ яах юм өвчлөөд толгой дээр нь нөгөө 3 гаж донгийн төгс хойдбор шилжчихсэн нөгөө нэг чөтгөр шолмос бэрдүүчин суусгаж идэг. Тэгэхээр нөгөө чи аргагүй ихэнд ярахтаа амьд үлдэх. Тэ? Бусдад дор амьдрахгүй тулд за тэр дүүрсийг тэр ёс мосоо бариад нутгаа хамгаалах тэ? Ёс энтраа бариад ингээд
самуурч барихгүй байх мэх бусад амьдыг нөгөө төсөөллийн гаж нийгэмдүүч орчод байгаа байхгүй да. Тэгэхээр дараагийн нэвтрүүлэг цагтаа цөмөрөө энийг бас ингээд завдаа тайлбарлаа. Тэгээ үзэгчд маань манай 2 дахь дугаар ингээд дуусч जैन. Та бүхэн маань их анхааралтай сонсоод авах гээхэн ухаанаар хандаад та тэмцэл гэдэг бол энэ гадуур гудамжийн жагчаа талбайд зогсоод мегомби их бол огцох гэдэг биш шүү. Тэмцэл гэдэг бол бид гурийн яриаг сонсоод мегомби их болдыг огцохыг шаард жагсаж байгаа хүмүүсийн хэлж байгаа үгэн дундаас өөрөө шүүж аваад дотор талтай тэр сэтгэлээ ингэж зөв голдолд нь оруулах тэр хүний оюун санааны асуудлыг тэмцэл гэж нэг хүн дээр нэг биеийн дээр хэлэгдэж шүү. Тийм учраас та бүхэн минь өөрийгөө сэрээж зөв амьдрахын төлөө тэмцэж оюун санаагаа цэвэрлэж самуурлаас нь салгаж аваараа. Ингээ та бүхэндээ сайн сайхны хүсэл дараагийн нэвтрүүлгээр уулзъя. Баярлалаа.